Монгол улсын их сургуулийн төгсөх курсээ 200 орчим оюутан сургуулаа төгсөж чадахгүй төрчээ. Шалтгаан нь сургуулийн захиргаанаас 1-2 дугаар курсад үтсэн илүү хүчлээхэд төлбөрийг төл түүний дараа төгсөвчдөд тойрох хуудас зурж бичиг баримтыг нь хүлээлгэн өгсөн шаардлага тавьжээ. Гэтэл энэхүү шаардлага төгсөвч оюутны зүгээс эсэргүүцэж сургуулийн захиргаа төлөөлөл удирдах зөвлөл сургалтын систем алдаатай шинжилчихэд илүү төлбөр нэхсэн гэж үзэж байна. Жишээлбэл Анудар Монгол улсын их сургуулийн шинжлэх ухааны сургуулийн 4-р дамжааны оюутан тэрээр 75,000 төгрөгийн төлбөрийн өрөнд оржээ. Учир нь 2011 онд сургалтын систем шинжлэхэд сургуулийн зүгээс ерөнхий эрдэм хичээлийг автоматар сонгож өгсөн гэвч 2 жилийн дараа бай төгсөхөд илүү үнэтэй 1-2 багцын хичээлийн төлбөр нэхэх болсон гэж ярьлаа. Аха, өнгөрсөн 7 хоногт бид нэр төлөөлөл удирдах зөвлөлийн хурал дээр яг энэ асуудлаар ирж бид нэр уулсан. Тэгэхэд Мусын энэ төв захирааны захирал, Мусын төв захирал гарч ирээд бид нарт энэ асуудлыг би ингээд сая тууд дээр ярьлаа. Тэгээд тууд шийдвэрлэхдээ оюутнд ямар ч ачаал үүсэхгүй гэж шийдвэрлэлээ гэж хэлсэн. Надад хэлгийч хэлсэн биш нэг одоо ч гэсэн миний нотбукын дээр байна. Гэтэл өнөөдөр Мойсийн групп дээр энэ мөнгийг төлүүлнэ гэсэн шийдвэр дүнгийн сая тавигдлаа гэж яригдж байна. Өмнөсөн жил бид нар ийм асуудал байна гэд 4-р курсын 3-р курсын зөндөө бол оюутнууд нийлээд бид нар жагсаал хийсэн байхгүй юу? Жагсаал хийгээд бид нар сургуулийнхаа урд ирээд боловсролын яамны хүртэл урд хүртэл очижсэн. Тэгэж жагсаал хийсний дараагаар оо за за танаа асуудлыг шийднэ. Бид нар ингээд шийдэхэр боллоо гингүүтээ тэр одоо тэр төгсөн 4-р курсныхоос бол аваагүй. Зарим сургуулийнхнаас зарим факультет хүүхдүүдээс авсан гэсэн чинь тийм гарч байгаа. Бид нарыг бол тодорхой мэдэхгүй байна. Тэднээс аваагүй ингээд төсөгчүүд дараа нь шууд тэр шийдвэрээ кэнселсэн байхгүй. Энэ бол одоо маш их бүдүүлэг гэж бодож байна. Тэгээд энэ жил дахиад бид нар чинь ийм асуудал байсныг намраас хэлээгүй. Намар одоо чинь хэлж болно шүү дээ. Хэрвээ үнэхээр бидний буруу байсан бол хэлээгүй байхгүй юу? Намар орж ирэхэд та нарт кредитийн зөрүү 75,000 төгрөг байгаа шүү. Та нар энийг хавраас өмнө төлөх хэрэгтэй шүү гэдэг юм уу сануулж болох байсан. Тийм байхгүй байж байгаад хавар гинт хүүхдүүд төгсөх болонгууд оо кредитийн зөрүү байгаа энийг хөлтөлөхгүй бол диплом авна гэж сансны өгөхгүй шүү гэж байгаа. Энэ болохоор маш их тийм шудраг ус зүйл алж ял гэж бодлооч. Төлхөө гэл бидний нэг өмнө нэг 1-р курс хичээл нь судалт мөнгө төлөөд сурсан. Тэгээ тэрний болохоор нэг сургуулийн өөрсдөө ингээс тэр үеийн системийн алдаа гэдээ одоо шинжлэгдсэн. Сим одоо байхгүй та нар дахиад илүү кредитийн мөнгөийг төлөөд тэгэж тойрхон хуцаа нэгтлэн дээрээ зоруулаад тэгжээ төгсөн гэж. Үндсэндээ төсөхгүй байгаа юм шүү дээ. Тийм. Чиг өрөнтийнх нь асуудлыг зөвцүүлчихгүй юм. Тийм, тойрх хуудас нь дутуу байвал төгсөхгүй. 1-р курстаа болохоо биднээсээ цаанаас нь 30 хэдэн кредит сонгуулсан байхгүй. Зүгээр автомат шууд сургалтын албад сонгож өгөөд тэгээд одоо болохоор та нарт тэгээд CC систем 1-2-р курст гарсан байхгүй анх CC систем гэх. Тэгээд тэрнээсээ болоод одоо бид нарт та нар юу яасан бэ наа CC системд юу өөрчлөлт ороод тэгээд та нар илүү кредит судалсан байна гэдээ ингэж тайлбар өгөх байхгүй. Харин сургуулийн захиргаа арай өөр байр суурь илэрхийлж байна. Тодорхойлбол 2010 буюу Монгол улсын их сургуулийн хичээлийн хуучин систем үед оюутны 4 жилд үзэх хичээлийн нийт багц кредитийг тооцож түүнийгэ жил бүр хуваан төлдөг байсныг CC систем буюу хичээлийн цахим сонголтод шилжсэн. Нэг оюутан улиралд 12 жилд 24-өөс 42, 4 жилд 120 багц цагийн хичээл үзсэн байх ёстой. Өөрөөр хэлбэл оюутнууд өөрсдийнхөө чадвар тааруулж багцаа сонгон багц цаг тутамдаа төлбөр төлнө. Гэвч дээрх оюутнууд эхний 2 жилд үтсэн багц цагаа илүүдүүлчихэд төлбөрөө төлөөгүй яваа. Жил бүр сургуулийн захиргаанаас оюутнуудад төлбөрөө төлөх шаардлага тавьдагч өдөө өрсөн тухай мэдгдлээ. Өнгөрсөн жил одоо энэ одоогийн 4-р ангид сурж байгаа бай өнгөрсөн жил 3-р ангид сурж исэн оюутнууд. Өнгөрсөн жил төгссөн 4-р ангид сурж исэн тэр нодны хавар 4-р ангид сурж исэн оюутнуудтай бол их сургуулийн удирдлагууд, бүрэлдэхүүн сургуулийн удирдлагууд уулзаад бүгдээр нь тань яриа хийсэн. Их сургууль бол та бүхэн хичээлээ судалсан багц цагаан биелүүлсэн биелүүлсэн дүнгээ авсан уу авсан нэг осондоо их сургууль бол үзүүлэх ёстой үйлчлэгээ үзүүлсэн байна. Гэхдээ оюутан суралцуулах гэрээний дагуу оюутан болгон намар их сургууль ирсэн шинээр орохтой бол их сургуультай байгаа суралцах гэрээ байгуулна шүү дээ. Тэр гэрээндээ бол төлбөрөө төлнө гэж заасан байна. Багц цагаараа төлнө гэж заасан байна. Тэр гэрээний дагуу бол оюутан судалсан багц цагаан хичээлийг төлөх ёстой. Төлбөрийг төлөх ёстой. Тийм учраас энэ төлбөрөө төлөө гэж шаардлага тавьсан. Төлүүлээд явуулсан. Энэ 3-р курст байсан, нодны 3-р курст байсан, одоо 4-т сурж байгаа оюутнууд жалгаа байхгүй тэр ярианд оролцсон. Яг зарим нэг нь одоо өөрснөө ирээгүй байж магадгүй. Бүгдээрээ нээлттэй зарлаад том хурлын танхимд яриа хийсэн. Тэгээ ихэнх нь төлөлдсөн байгаа. Одоо бол би хэлээд тэр жилд сурж байгаа 3-4,000 оюутнаас та нарыг хэлж байгаа 200 оюутан бол одоогөр тооцоотой үлдсэн байна л гэсэн. Тэр их сургуулийн зүгээс бол хин нэг нэг төлөхгүй байж болно аа битгий төлөө гэж мэдээж хэрэг хилдэг зүйл огт байхгүй.
төлгөх байх гэж байнга шаардаж байгаа. Өөрөө төлөх, өөрснөө төлөхгүй юм зэрэг. Өөрөөр хэлбэл 2011-аас 2012 оны сургалтын системийн шинжилтийн үед зарим салбар сургуулиуд сургалтын төлбөрөөр хичээлийн жилээр буюу оюутны жилд дунджаар 30 багц судална гэж тооцож авчээ. Гэвч гүйцэтгэлийн үзүүлэлтээр зарим оюутнууд 30-аас илүү багц цаг судалсан байснаас судалсан хичээлийн багц цагийн төлбөрийн зөрүү инхүү үүссэн байна. Эмээ сургуулийн удирдлагууд заавал төлбөрийн зөрүүг оюутнууд барагдуулах ёстой гэдгийг тодтоглоо.